Шокогийн инээмсэглэл. Шоко өөртөг байгаач. Надад инээмсэглэх шалтгаан хэрэгтэй биз дээ. Тийм ээ. Чи ажил тайлгүй шүү. Надад битгий хүр. Та чи яаж гсэн бэ? Өнөөдөр бол талхны мухлаг хотын жаргалтай жижиг бизнесийн өдөр. Хол үгэн жаргалтай. Би талхны мухлаг хотын захиргаанаас явж байна. За, тав та морил. Таны гэрсэнд бид баяр дадж барахгүй байна. Хангалттай цэвэрхэн байна. Зинзя. Ажилчид нь салинга цагдах байд нь авдаг. Ажилчдын аз жаргалын үзүүлэлт. Дэгэр ажилчдын аз жаргалын үзүүлэлт баг гэдгээс бусад шалгалт та тэнцэж үү. Үгүй байлгүй дээ. Манай ажилчид жаргалтай. Хамгийн жаргалтай ажилчид. Тийм ээ. Эргэмээ. Энэ ажилчин жаргалтай харагдаж байна уу? Ажлын байрны баяр баясгалыг сэргээхээс нааш засгийн газрын тэтгэмж авах шаардлагыг хангахгүй байна. Бүгдээрээ өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Гэхдээ хүлээж бай. Надад тэр мөнгө хэрэгтэй шүү дээ. Бас ахиад. Чамаас бол манай нэг тэтгэмж авч чадахгүй. Манай үс чинь бол баяр хөөртэй ажлын байр. Зүгээр энэ эмсгэлч гэж болтгүй юм уу? Миний тэнэг царай энд ч энэ тэнгүй. Яса, би энэ тэтэй биш байна уу? Атара, би энэ ашиг гэдэг үзье. Харта! Энэгээр таныг цаавал инээл гэндээ. Энэ тэтэй ч хүрч байна. Юу, тахны цаавы. Ягаад ч нэмэргүй юм шиг байна. Аха! Шоко хамгийн түрүүнд инээлгэвэл 7 долларын шагналтаа! Бүгд хааша алга болчихвол. Суу чи гадаа тэмдэг тавьсан биз дээ? Харахгүй яах вэ? 7 долларын төлөө хинч ирэхгүй шүү дээ. Хөөе, энд 7 доллартай болж болно гэсэн үү? Жүжигчтэй хувьд хэцүү үе байна. Их мөнгө шүү. Би орж инээлгэнэ. За, тавтаа мэрилцгөө. 7 долларын супер шагналын төлөө Шоког инээлгэх тэмцээн эхэллээ. Альвэ, алуу! Ингээд ихний өрсөлдөгчөө танилцуулъя. Өмхий өнөртэй хэдийч дэндүү хөөрхөн царайтай хэвлэг. Шоко, би чам татгалзах аргагүй юм авчирсан. Тадаа! Ухаалаг утсыг зэвсгээ болгон сонгочээ. Инээд мэн крампсэд зуурлын хамгийн сүүлд гарсан ангийг үзүүлье. Би тэрэ дурлаад байгаа инээд мэн шоу юу? Энэнд инээхгүй байна гэж байхгүй шүү дээ. Харда, энэ шоу янзын гоё инээдтэй байгаа биз? Окей, миний сонирхол биш. Үгүй байлгүй дээ, энэ шоуд бүгд дуртай байдаг шүү дээ. Илэг өшөөлөө шүү дээ. Болооч дээ. Нэг дугаарыг өрсөлдөж бэлсэг шаардлагыг биелүүлж чадсангүй. За, дараагийн өрсөлдөгч 2 долларын царай. Гэхдээ хэд халуун температурт төлөгдөн. Цөсхий! Үнэхээр янзтай залуу да. Гэрэл зурган дээр сайхан гарна да. Тийм ээ, хайр цэгэнд оруулах юмсан. Сайн уу, Шоко? Би чамаг ирэхээр ирлээ. Шоко, чи миний гаянын бол. Би яг яслаг болъё. Шоко, чамаг хөөсөн чихэр тэрэмцэн гурилаар хийсэн үү? Ягаад гэвэл би чамтай дахиад уулзмаар. Чи хүйтэн ундаа юу? Ягаад гэвэл ундаа шиг амттай. Үгүй чи өндөрл дуртай юу? Цэцгийг амрах нь хайлдаг гэдэг. Чиний төлөө шатсан чи яах вэ, Шоко? Хүргээд бай. Манай хоёр дахь хөрсөлдөж бас л татсангүй дээ. Ийм ямар инээлгэн гэж бодож хэлвэд. Одоо хасалтай шиг уу? Би дараа чи хэн? 7 доллар миний, бүгд миний. Инэ, хурдал. Үгүй бол... Үгүй бол юу гэж? Үгүй бол харамсна гэж мэдээрэй. Чи өөрөө хэлсэн шүү.
Чимээгүй бай. Инээдтэй байна уу та нарт? Наа тинийг чинь засаад үгий. Ой, наад мөнгөг. Батхан даатар гарахта хэрэглий. Манай 3 дахь өрсөлдөгч бичээл ирмэж ирээсэ. Гэхдээ л тэмцээ өрсөлдөөнтэй болж байна шүү. Дараагийн өрсөлдөгчдөө халуун дотноор ухтан авцгаая. Шоко хин ч инэмсэглүүл чадахгүй юм шиг байна. Зарим нэг нарийн бов бусач чиг чаргалтай байдгүй бололтой. Хин ч ялсангүй. Энэ тэмцээн ингээд дуусхой дөө. Илгэмж ирлээ. Шоко мөн биз дээ? Танд илгэмж ирсэн байна. Илгэмэ харж байна уу? Шоко инэмсэглж байна тийм үү? Харин баярлаж байна. Талхны зах минь гэж зөвхөн онлайн захиалгад шоког баярлуулдаг юм байна. Тэнү шоког инэлгэх тэмцээний ял өгч бол энэ бүхний ажилтан. Баяр хүргэе. Энэ шагналын $7 чинь их боллоо. Ганцаардмал тарт. Уу, ной тадагтай талхнуу да. Шинэ өөрчлөлтийн хамгийн агуу шоунд тавтай морил. Тактер Патиси. Хонот чинь бас юу үзээд байна? Ноён талха, та энэ шоуг сонсч байна уу? Мастер Патисийн шилдэг үсчдгийг цуглуулад нарийн боовнуудын амьдралыг өөрчилдөг. Энэ стилистүүд сайн тал дунд зэргийг. Нэрээ тийм. Танд зурагтаас шуудан ирсэн. Бид таныг Мастер Патисийн шоунд оролцохыг шин сэтгэлээсээ үргэлж. Шоунд оролцоо. Ноён талха, та цаавал ороорой заяа. Тэгж байх зав алга. Үсчингээ ажилуулад мөнгө олсон нь дээр. Бүх гайхамшигт үсчтэй цоо шин спорт машинаар шагнана. Шоко, миний хуваарийг цуцал шоунд оролцохын тулд хааш очих ёстой? Ирэх 2-ын 12 цагт зургийн студид ирээрэй гэсэн байна. Ийм урилгынаас татгалзвал бүдүүлэх хэрэг шүү дээ. Хөөх, та очно гэсэн үг үү? Зайцхан, ноён тасаг хөгжөөн дэмжих самбар хийцгээе. Очир том өөрчлөлт. Нүлмэс асгуурлын бодит амьдралын түүх. Би та бүхэн хөдөлгч сарн боо байна. Дэлхийн шилдэг шин өөрчлөлт гээд шоунд тавтай морил. Мастер Патиси. Эхих таартнууд дүүрэн байх ёстой. Гэхдээ дотроо хоосон төрсөн бол яах вэ? Айсна өгтөн ав байна. Бидэнтэй хуваалцаач. Юу болсон юм? Надад ямар ч гэж байхгүй. Өөх, миний гэж. Гэж цөцгүүгүй таарт. Үнэхэр үнэн гэж юу? Агу, Скотт миний гэж. Гэжгүй хоосон таартыг таартч гэж нэрлэхгүй шүү дээ. Сүүн крем юм уу? Өөр сонголтуудаас хэргэлж болмоор юм аа? Би... Дурсан цагаас хойш л юм байсан. Энэ доктор юу ч алга байна штэ. Гаргаж болохгүй юм байна. Амттай харагдаж байна. Дээрээ жимстэй байна. Яг жижигхэн пирог шиг. Охоо, Хорхе тарт. Би зөвхөн ингээмд амттай шиг амьдрмаар байна.
Босод тартууд шиг байхыг хүссэн энэ өрөвдөлтөө хүүхдийг хараад сэтгэл өвдөж байна. Гэхдээ санаа битгий зов, энэ миний ажил. Манай мастер Патиси шоу хотын шилдэг үсчиг олоод энд авчирч хүслийг чинь биелүүлдэг билээ. Үр тариагүй бол үйлдвэрлэл байхгүй. Ноён Ханха! Ха энэ тартын амьдралыг өөрчлөх гайхамшигыг бэлдсэн үү? Яадах юмгүй? Гэрийн аргаар хийсэн төлөвлөгөөтэй гэж хийгээд энэ хэсгийн дүүргээд дээд талд нь зүсэм гүзээлдэг нь тавина. Сайхан хэрхэн чимслэг харагдана. Хөөх гайхалтай. За олон үгээр яах вэ? Эхэлцгээе. Эх дээд ноён талд гिचээ бэлтгэж байна. Оо. Арга барьхийн хартаа иргэдэ. Арга үйл хурцлахтай байна. Юрто ингэж л амт толгойшоо боллоо. Мото төгсдөг хэсэг. Гайхамшигтай. Аргүй л энэ дэлхийн шилдэг стилист юм уу юм? Ёстадаг. Нинджа шиг л зүслэ. Бүх хөдөлгөөн сэтгэл хөдлөм. Зүсэм талх мэнэ гэж суут юм аа. Ингэх гэж бид цугласан ийм ерөөсөн өөрчлөлтийг харах гэж чинь. За одоо толио буулгаарай. Ой болж юу? Тийм ээ, гайхалтай харагдаж байна ирхмэ. Таартад шинэ өөрчлөлт нь таалагдлаа. Гэхдээ чамд зөриулж бас нэг гинтийн бэлэг бэлдсэн. Өгтөн авцгаа. Таартын ахын дүүсэн. Хүнэ! Чи бол анаад үү? Бид үргэж арыг чинь даана. Гэгийн өрмөнцөр минь. Бяслаг минь. Энэ миний төлөө гэж үү? Ямар цочирдам эргэлт вэ? Таартын ахын дүүс чинь адилхан хоосон болчихож. Би биш ээ. Баярлаа. Холбоот байна уу? Би их хөдлөмөрсөн штэ. Би дүргэлж чиний хажууд байна. Энэ төчөөтэй гэж хямдхан биш шүү дээ. Ноён талхаа. Тэгэхээр та спорт машин авч чадахгүй. Дараа аз таарах байхаа. Йоу, энэ хэнийг жаасыг өөрчлөхөд ямар их хөдөлмөрснийг минь мэдхүү. Ноён талхын сэтгэл нэг хөдөлж. Та хамраараа дараа чин дугаараар уулзгаая. Нэг надаас аваач. Оо, дарга. Ноён Патисегээс ахад захиарсан байна. Наад шоунаас ч хол байх минь. Таныг манай шоунд дахин орохыг үрж байна. Үзэгчдийн үзүүлэлт тэнгэрт тулсан. Намайг мөн оруулмаар байгаа бах. Хөнгөсөрч хуучирсан сарам бов. Шоко, үс чинь харж угаарай. Тэнийг шоу. Авара, сайхан дамжууллаа. Урша! Гүзэлзгэн шоколад 2. Оо, хайр Ромео минь. Энэ тэргэл сарны дор чи минь юу хийж байгаа вэ? Ямар сайхан гэрэлтэй байна. Селфи дараад Ромео руугаа явуулна. За, 1, 2. Жюлиет. Жюлиет, тавшраа. Би юу вэ? Ромео юу? Чи яаж ирсэн бэ? Шоколад шиг харанхуй шөнөөрч гүзэлзгний үнэр чинь намайг хөдлөн. Ромео? Миний урт талбайг аваад ир. Мус сонгсодтай билүү? Нааша их зүрхсэн гэнэ. Жюлиет. Ромеог тавьж явуул. Дуугүй махи минь. Гүй ирхмэ. Жюлиета минь миний амтрал. Энэ дэлхийд Жюлиетатай хоёр хамт байх ёсгүй. Энэ өдгөө амтлыг өтөр түргэн гарах. Мэдлээ хаа. Жюлиета.
Ромео! Джульетта! Ромео! Энэ залуутай ахиад уулзсан байвал чамайг цөлн шүү. Ромео! Ахиад Джульеттад ойртол үзээрэй. Чамайг тастаа тань шүү. Хулчхар шоколад минь. Джульетта минь чамтайгаа хамт байж чадахгүй бол би хамгийн халуун цуух, хамгийн хүйтэн хөргөлчин дур. Ухаан санаагаа алдаа юу. Эртний өстөн дайсны минь охин шүү дээ. Ахиад уулзсан байвал гэрээсээ хөөн гэж мэдээрэй. Шудраг бус байна шүү дээ. Джульетта бид хоёрын хайр хамгийн үнэн хайр. Тэнийг хүү ухаан санаагаа алдажээ. Ээж. Нөхөр минь уулаа дайрч хайрл. Ромео. Муртан шиг аавса уучлалтгүй. Тэр яахав удахгүй байлан тэний баярын тэнгүүн болно. Чамд болоод гэр бүлд минь тохирох сайхан шоколад бүсгүй олж өгнө. Ава, чи эсрэг үтэж байна. Ойлголоо. Чи гүцэлцгэнтэй бэлэн болоод дахин төрдгөл юм бол Джульеттатай хоёр хизээж хамт үйж чадахгүй. Тэгвэл би гүцэлцгэнтэй ялуу боллоо. Шоу. Джульеттатай ахад уурцаад үцээрэй чи. Өнөөдөр ямар сайх өдөр вэ? Яг зөв. Талх үсчний газар. Ноён талх намайг шоколад биш гүзээлцгэн болгож чадчихл таара. Тэгээд чи бигийн аав бид хоёрын ариун дэрлэлтийг гэдсэн. Эрин гёс. Энэ жилийн Валентиний баяраар 100 үйлчлүүлэгч л авах. Талхта би яах болч вэ? Дараа жил ирдэг. Гэхдээ би бүх мөнгө аваад ирсэн штэ. Миний хайр байхгүй бол мөнгө ямар ч хэрэггүй. Джульетта. Валентиний баяр учраас аяад ганцхан үйлчлүүлэгч нэмж авъя. Тэгээд би чамайг гүзээлгэнтэй бялуу болгох хэрэггүй. Тийм ээ, ноён талха надад өөр арга байхгүй. Чаамаа. Хэн дуртай намтад шоколадтай бялуу болж төрдгөө юм шүү дээ. Чи яагаад өөрчлөгдөх гэсэн би тагийн төлөө үн эрэгчлөөд хайрын төлөө би гүзээлсгэнтэй ялуу болох ёстой. Джульетта байхгүй бол хамгийн баян шоколадтай ялуу хүртэл ядуу. Эхлээ уйлдаа. Гэхдээ Джульетта гэж хин? Джульетта миний хонгорхон гүзээлсгэнтэй хайр. Гэхдээ найзуудаа манай гэр бүлүүд мөнхийн дайснууд. Хоёр билүү холилдвол тэр нэрэнд юм уу? Эхдээс ус хонцолтой шоколад үзээлцэг нь хоёр. Шоколаднууд хулчхар, энэ лангуу биднийх. Ургах хулирал нь өнгөрчхөөд байхад үзээлцэгнүүд ягаад ургаад байна? Дайраа! Чимэд юутто хөлдөөсөн жимс? Манай гэр бүлүүд хэдэн зуун жил байлцсан. Өглөө шоколадтай билуутай таарна гэдэг муу ёр шүү. Ханаас юм өмхий үнэртэйд байна гэсэн чинь энэ гүзэлтгнээс байж. Чи баасны өнгөтэй гэжтэй. Дайраа дэрэлтэй. Кимсэн толгой тоо. Манай чиг ихчүүд эртний тайснууд. Би өдөг хүртэл жинхэнэ гоо үзэсгэлэн харж байгааг. Миний гүзэлтгэн хараагүй дэлбэрээ. Анхны харсан Джульетта бид хоёр дурлалцсан. Манай гэр бүлийн өс хонсон бидний хайр сэтгэлийн дундуур орж чадахгүй. Хөөхий дором ёо. Их гонигтай юм аа. Гүй, одоо намайг гүзээлцэг нь болгоод өг. Тэгвэл Джульеттагийн эцэг их бидний хайрыг хүлээн зөвшөөрнө. Ойлголоо найзаа. Би чамайг хотын хамгийн амттай зүсэм гүзээлцэг нь болгоод өг. Суу, хурдан миний гүзээлцэгтэй юмнуудыг аваад ир. Таарх мэ. Намайг тасцуусаар чи өөрөө ч танихгүй шүү. Ингээд дэлнүү. Тийм ээ, юунд ч бэлэн. Эхлээд оройныхын шоколадыг аваадах. Джульетта бол миний ам амьдрал. Энэ орой замд саад болч байна. Хөй, муу хайрыг саад минь явж үз. Ямар муу юм бэ? Одоо гүзээлцгний крем түрхнэ. Энэ яган крем яг бидний хайр шиг ариусан. Гүзээлцгэн яг хонгор Джульеттагийн минь үс шиг. Джульетта шөнөөр нүд чинь гэрэлтэн тэргэл сар таасч тод гэрэлтэн. Суу, энийг дуугүй болгоод тооч яаж та хийж чадахгүй. Гүнзгий асар, өнөөгийн төлж байгаа мөнгөд үнэр.
Жинхэн төгс. Баяр хүргэе жаала. Чи бол гүзээлтэй бид уу? Сугар. Үнэн чи хайр говжгслэнгийн охин шингэр. Аг үз чин талах итгэлийг нь ахин нэг удаа сэргэж өглөө. Хайрт чүлэ тами. Хоёула удахгүй хамт байна. Оо ядарчлаа. Хаалга барь. За. Шоколад цаг ялуу гэдгийг минь мэдчихвэл яана. Тэмэт өглөөний шүд чимсэ үзилгэнтэй бэлэг хараач. Намайг тайсан. Одоо явж чүлэ таг олъё. Намайг өрчөөгөөрэй. Хөө үчи хин бэ? Ава. Чи юу хийж гисэн? Ава. Тавшир би хэлий. Чимээгүй. Чи бол шоколад омгийн залгамжлагч. Гэтэл чи муухай гүзээцгэнтэй бэлүү болчихлоо. Ромео, бор шоколада бүрчсэн чинь хамаагүй дээр харагдаж байна. Баяр хүргэе. Одоо чи гүзээцгэнтэй бэлүү боллоо. Цайхан зохиж байна. Итгэхгүй дээ. Онгорч үлээд тагаа гэрэл хийн тул би гүзээцгэнтэй бэлүү болчихлоо. Оо ярих юм. Одоо бид хоёрыг ажиллаж Би зөвшөөрөхгүй. Шоколадны удмын өв залгамжлагч гүзээлгэн болсон болохоор шоколадны удам тасарлаа. Маатгар загнах хэрэггүй те. Эхэн бол. Аа, юу? Гэтэр чөлье та юу? Манай охин яагаад шоколад болчихдг юм бэ? Энэ чамааг мэхэлсэн үү? Үгүй үгүй. Би хайр Дрометага байхын тулд өөрчлөгдсөн юм. Тэр минь шоколадтэй готом шиг юм да. Ава өвдөж байна. Үзэлцгэн дүрхэж гэр бүлээ готом шиг болголоо. Алив нааш. Тэр минь шир. Хүч хийлээ гэсэн би та хоёрыг хамт байхыг зөвшөөрөхгүй. Хоочих. Мадна. Ой хойлто та нар бүгдээрээ. Тэнгэр бурхан минь яалаа гэж битгий ингэж савоно вэ? Бид нэг нэг нэ хайрлан. Жулия та хоёула зүгтэй. Зарамья. Юуны. Жулия та хоёула хамт байгаа цагт бидний хайрд юуж саад болж чадахгүй. Зарамья минь. Чи хааша явна? Би тийшээ. Жулия таг дээр хорон санаатнаас амар. Эдлээ. Амья гото хүн буцааж авчих. Ой хүүхдүүд, одоо бууж өг. Жулия та өөхөч биднийг салгаж чадахгүй. Ромео минь, чамгүйгээр би хашаач явахгүй. Бүхний хүсн хүлээсэн мөч ирлээ. Энэ жилийн Валентины баярын хосыг сонгох цаг боллоо. Энэ жилийн Валентины баярын хос оруу. Баяр хүргэе. Ромео, Жулия та. Шоколад гүзээцгэнтэй бялууны хос уу. Ямар амттай юм бэ? Үнгэр гайхалтай байна. Баяр хүргэе. Энийг хэлвэ. Наанаса буугаа дэр. Зиа, одоо хос уу тань үсэлсэн. Шоколад гүзээцгэн хоёр ингэж нэг боллоо. Бүгдийн яасан дээ. Энийг одоохон зогсоо. Зогсоо. Баяр хүргэе. Энэ жилийн Валентины баярын хосуудад хатнан тус хай бэлэг өгнө. Бэлэг хэн тамаасайн? Машин. Аа хоёр одоохон салцгаа. Мөн эклерис тайст хоёрын сууц. Дуусаагүй байгаа шүү. Иргэдээ. Хосууд маань гэрлэвэл хатан хаан Айнотрин шагнд өгнө. Би Рамья гөрлөж хөөрхөн хүү гэж боддог байсан. Сайн хүү шүү, санал нэг байна. Жулиета хөөрхөн охин тэгж бодохгүй байна уу? Аа, тэгж бодож байна. Үр хүүхдүүдийнхээ хайрыг хэнж хянаж чадахгүй. Үнэн шүү. Хурмахи! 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 Манай аавчуд бас дэмжиж байна. Тийм байна. Ашгүй. Ингэж нэг бит хоёрыг зөвшөөрлөө. Би ч юм хайртай Жулиета. Би ч гэсэн Рамья. Хөөх! Рамья Жулиета хоёр аз жаргалтай байх нь үнэн ч хайр. Хайр тийм ээ. Ноён талгаа Рамья Жулиета хоёр хоёулаа танаас өөрчлөлт өгөөч гэж хүсэн. Та яагаад хоёул ингэж өөрчлөгчихсэн юм? Аа? Чинхэн үсчин өргөж өөрчлөлт хийх хэрэгцээг биелүүлдэг юм. Хөөх!
шалтгаан байгаа гэж мэдээд байсан юм а. Би таныг ажилхан засалтаар хоёр ахиж мөнгө авах гэж байна л гэж бодсон. Чи юу хийхэд байна? Хермнатор талах. Хайрт минь хайртай шүү. Бич гэсэн. Нарда хосууд явж байна. Хой тат байна. Самар шидэж тоглох уу? Өө тэгээлдээ гой санаа байна. Энүүгээр тахиулаад салаарай. Хонгор минь чи зүгээр үү? Хөөй. Өө. Харсно. Ава яма. Хайрт минь уу талахнууд байна. Алив зүгээр яа. Хин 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 эдгээр шийдэж өгдөг байсан. Атал хинийг заваах уу? Юу вэ? Харта. Сахилгаан сахиад байна. Тэр талах юу вэ? Сүнс юм байх та. Тэр чи хцүүлж гисэн байна. Одоо хүртэл өтгөн шингэнэ ялгахгүй юм байна. Би тэр л ойртож байна. Юу вэ? Чи хцүүд юм байна. Яаж байгаа чи нэв? Гой эмэршө намаг битгий гимтэйгэд хүссэн бүхнийг чинь өгнө. Наад хувцсаа надад өг. Хувцсуу тэгэлгүй яах вэ? Өмд бас хэрэггүй юу? За баяртай. Жимстэй цай бэлэн боллоо? Баярлаа. Өглөө жимстэй цай уух хэрэгтэй. Эн чинь юу болоод байна? Энэ талх юу вэ? Өө чи чинь одоо хэм бэ? Ээ бол терминатор тал. Терминатор талха? Ямар энэ ч. Миний буруу дахиад шалахгүй. Цаашдаа нэг удаагийн аяг хэрглэхэ болоод усны сав ашигла. Усны сав чинь төвөгтэй дөө. Хөөе, талхыг талхыг дутхнаа. Юу болоод харцгаа. Тийм яг ихрүүч юм а тийм ээ. Юу л яг айдчих юм бэ? Арай дагаад ирэхгүй ээ. Ямар хурдан юм бэ? Такси! Хурдан талхны үсний газар руу яваарай. Хурдан явахгүй юу хийгээд байгаа юм бэ? Эд машин хөдлөхгүй. Хэрэг талх одоо юу вэ? Таксинд битгий суу. Хурдан хөдлөөрэй. Намайг яагаад байгаа юм бэ? Эндээс үсчин хүрэхэд 3 минут явн таксинд сууж байдаг. Орчныг бохирдуулагч аргагүй мө юм. Бустын таксинд суух болох ямар хамаа. Автомашинаас ялгарч байгаа хаягдл хийн дэлхийн хөрөөлөн буй орчныг бохирдуулагч. Ийм болохоор ойр зайн далгаж явах. Талхыг аваарай. Наша хөөгөөд ирэхгүй байлгүй. Ноён дала яасан бэ? Ямар нэг юм болоо юу? Үгүй ээ. Гадаа нэг солиотой талх намайг хөөгөөд. Үгүй энэ талх яахаараа энд байгаа юм бэ? Суу шоко сайн хэлсэн нөгөө талх. Би таны хамаатан юм биш үү? Тийм ээ, яг адилхан царайтай юм байна. Ямар юмны чинь хамаатан? Наа талхч нь аимшигтай мангас хурдхан тус. Намайг яагаад зовоогоод байгаа юм бэ? Завас юм биш ээ. Чамд байгалаасны хамгаалалтыг зааж байна. Гэнэт юм байгаль хамгаалах вэ? Тайлбарлаж өгөөд байхад ойлгоогүй хэрэггүй. Та хоёр хоёулаа тайвшир. Сайхан агааржуулагч асааж. Өрөөний агарын хэм 18 байна. Этих агааржуулагч ашиглавал нүүрс хүчлийн хий их ялгарч дэлхийн агарын хэм өснө. Дэлхийн агарын хэм 2 хэмээр л өсөхөд борооны хэмжээ нэмэгдэж хот усан давтаж байгалийн ганшгаас болж олон талх амиа алдна. Тийм болохоор болж игэл сенс ашигла. За, намайг уучлаарай. Болчихлоо. Шоко, ингэж юу болсон юм бэ? Ой, суглаанд хочсон юм уу? Шин гарсан даашин зэг нь авч чадлаа. Үнэхээр авмаар байсан юм. Яаж оч юм бэ? Шоко, хувцас хийхэд ямар их ус хэрэгтэй байдгийг мэдхүү. Ганц богино цамц хийхэд 2000 литр, ганц жинсэн өмд хийхэд 10000 литр хэрэгтэй. Тийм их гэж үү? Хувцсыг бодгонд оруулахад маш их хэмжээний ус бохирддаг.
Ийм бол хоёр гар цаагүй хэрэгтэй хувцаал ав. Мэдсэнгүй уучлаарай. Галба, Зүү, Шоко. Та гуру гуруулаа хүрээлэнбэй орчны бохирдлын аюулыг мэддэггүй юм байна. Бэ та гурвын амьдралын хэвшлийг өөрчилнө. Оо, уусчихсан байх та. Зүү, шинэ крем спрей. Яа чухан энэ вэ? Эмний 3-ны 1 нь үлдсэн байна. Сайн сэгсрээд хэрэгэл. Байна уу суун? Оо сайн уу бистга? Усыг ингэж үрж байдаг. Усны дутагдлаас болоод ямар олон талх зовж байгааг мэдгүй. Гарцаагүй хэрэгтэй хэмжээгээрээ л ашигла. За. За хоолны газар уу? Хааны хоол 1, иргэдийн хоол 2. Яаж байна? Хөргөлтийн хоолоор өдөрт 850 мянган хог хаягдал үүсдэг. Цаашдаа өөрсдөө хоолоо хийж ий. Энэ мод терм натр талхнаас болоод ядарч үхэх нь ягаад ингэдэг гээд байдгийг. Ой чи. Хогоо англин ялгалгүй зуршилч хэвээрээ шив. Чи яаж байна? Цаас бол энгийн хог. Спрейний сав бол хуванцар. Сонинг цаасны сав руу хай. Дахиад хогоо англин ялга. Намайг яагэд байгаа юм бэ? Энэ талхаа яасан бэ? Терминатор талах бас нэг юм хийгээе юу? Энэ терминатор талах хам хогийг газар асгачихлаа. Юу? Тэгж болохгүй дээ. Тэгж болохгүй баха. Хогоо англин ялгаагүй болохоор асгасан юм. Хогоо сайн ялгаж байж хунцар болон цаасыг дахин ашиглаж болно. Ганц би хогоо ялгахгүй байхад болохгүй юу байна? Эний наад хуваа хичээсэн бодлоос болоод энэ дил хий суурч байна. Та арай ирээдүгээс ирсэн биш үү зтэ? Тийм ээ. Миний амьдрэх ирээдүйн талхчны хот орчны бохирдлоос болоод суурлын ирмэгт байгаа. Энэ юу вэ? Харда хоолигром байна. Ус нь бохирдж уух усгүй болсон. Агаар бохирдж амны хаалт орд хийн баггүй бол амьдрах аргагүй. Ирээдүй ийм болох юм уу? Ноён талхаа ямар аимшигтай юм бэ? Бохирдсан талхчны хотод бүгд ани алдаж байхад нэг талх яг өөртөө адилхан төрхтэй робот талх хийн. Эр талх бол ноён талх чи. Би вэн. Ноён талхаа та үйлж байна. Ирээдүйн сүү бохирдсан ус уугаад гашилсан сүү болж. Шока бохирдсан агараас болоод хөгцөрсөн. Яна миний би хөгцөрч гсэн байна. Сүү талхчи найзуудыгаа орчны бохирдлоос болоод амиа алдаж байгааг хараад өнгөрсөн үеийг өөрчилж ирээдүйн талхчны хотыг амьдрахад таатай газар болохын тулд намайг хийсэн. Энэ чинь үний юм уу? Одоо ч гэсэн орой таагүй байна. Ирээдүгөө өөрчилж найзыгаа авармаар байгаа бол хүрээлэнбүү орчноо хамгаалах хөдөлгөөнийг эхлэх хэрэгтэй. Ийм шалтгаантай байж ээ. Бид орчны бохирдлын аюулын талаар ерөөсөө мэддэггүй байжгүй дээ. Ядаж одоо мэдсэн наац юм да. Ойлгосон бол одоо шууд хогоо англин ялгахаас эхэл. Ойлголоо. За. Зогс. За. Хүрээлэн буюу орчны хамгаалахыг хичээхэр өдөр бүр урам тавина. Агаар өчгдрөөс ч илүү цэнгэг болчихсан юм шиг. Ингээд бахаар ирээдүйн талхчны хотч гэсэн цэнхэн болох байлгүй дээ. Үлэгээрээ. Хогоо хаа хамаагүй хайж болохгүй. Хогийг хогийн савнд нь хаях хэрэгтэй шүү. Хогоо ангилах ёстойгоо битгий мартаарай. За уучлаарай. Өнөөдөр ч гэсэн бид талхчны хотыг хамгааллаа. Үнэхээр урамтай юм аа. Бүгд хичээж байна шүү. Бүгд таны зааж өгснээ л ач шүү дээ. Бид баярлаж байгаа шүү. Тийм үү. Гэхдээ одоо миний цаг дууслаа. Юун цаг? Тарах цаг гэсэн үү? Би 7 хоног л ажиллана. Тэр чинь юу сүүг вэ? Ашгүй 7 хоногийн дотор та нар бүгд хүрээлэнбүй орчны бохирдлын аюулыг ойлгож, хүрээлэнбүй орчноо хамгаалж эхэлсэн болохоор миний үүрэг ингээд дууслаа. Болохгүй. Дасчаад байхад бидэнтэй хамт хүрээлэнбүй орчноо хамгаалал да. Би удахгүй ажиллахаа болно. Миний заасан зүйлийг бусад талхнуудаа заагаарай. Болохгүй. Би тхиё. I'll be back. Болхгүй. 30 жилийн дараа
Суу, Шоко, жаахан түлээч. Терминатор талх уудахгүй ирээдвийг өөрч. Хох! Дэйш харта тоосон цар алуу болж байна. Хох! Агаар цэвэрхэн болж байна. Ээж, царганаас бохир ус биш, цэвэр ус гарч байна. Амсаад үзэх юм. Тийм байна. Хоо ямма. Цингэг агаар сайхан байна шүү. Амны хаалтаа авалгүй ямар их удава. Терминатор талх чадчихсан бай. Ноён талха. Зүү, Шоко, хоёулаа ирвэл болчихож. Юу болоод байна? Бид хоёр идэгчлээ. Тэгвэл. Терминатор талх чадчихжээ. Сайн байлаа. Чиний ачаар талхчны хот маань эргээд цэвэрхэн боллоо. Тийм ээ. Гайхамшигт өв. Ямар амт юм бэ? Өв. Юу вэ ноён талхаа? Оо, мушига захирал. Энэ спорт машин чиний их юм уу? Оо, нёгийг авчихлаа. Угаалгын газар орлого багтай гэдэл саяхан гонгонод байсан. Яаж ийм үнэтэй машин аваа? Гүй нөгөө найдан угаалгын газрын барилга 5 давхар болгож нэмсэн. Такси үл хөдлөхийн үнэ 5 дахин нэмэгддэг байгаа. 5 дахин? Тэгвэл усчны газрын барилга 10 давхар болгочих юм бол үнэ нь 10 дахин нэмэгдэх нэ. Үгүй ээ, барилга 10 давхар боллоо гэд 10 дахин нэмэгдэх. Дараа үгүй баяр та. Авто марилно бейкери үл хөдлөх цууч байна. Барилгын үнэ өсөөд байгаа гэсэн нь энэ үнэн нүү? Талхны үсчний газрын захирал үздэй. Зөв газраа ирж ирхмээ. Ойрд талхчны хотын үл хөдлөхийн үнэ их өсөөд байгаа. Мушга бавны угаалгын газар 5 дахин, тако зоохийн газар 7 дахин бүгдэл барилга барьж их мөнгө олж байгаа. Таач гисэн үсчний газара барилга болгочих бол баян болж чадна шүү. Би ч гисэн барилга барина. Хэдэн давхар байхад болох вэ? Хуучны үгэнд өндөр байх тусмаа сайн гэж үг би шүү. 10 давхрыг барьа. Тэгье. 10 давхар барилгатай болно. Юу? Үсчний газараа нураах юм уу? Хөөх. Хоёрд талхцны хотын барилгын үнэ их өсөөд байгаа гэсэн. Тийм болохоор би ч гисэн үсчний газараа нураагаад 10 давхар барилгатай болно. Нэгт нь кафе, хоёрт нь хоолны газар, гуравт нь эмлэг, дөрөвт нь номын дэлгүүр, тавт нь хуудасны дэлгүүр, зургаад нь интернет кафе, долоод нь караоке, 8-9 дахурт нь кино театр, 10 дахурт нь үсчний газар аа. Ноён талха, энэ байшингаа яаж нураах юм бэ? Бүр дасчихсан шүү дээ. Аян болох сайхан боломж олдож байхад тэр дасах ямар хамаатай юм? Үсчний газар хаалттай байх хооронд орлоггүй байл шүү дээ. Зүгээр юм уу ирхмээ? Айгүй хэсэг хаалттай байг л дээ. Захирлын дээр барилгын эзэн гэдэг үг мэдэхгүй юу? Санаа зовлтгүй. Шоко чамд кафегийг нөгөөд, Сүү чам интернет кафег өгнө. Бойтон га наана тавиарай. Ширэг цаана тавьчих. Цоочих гэж. Юу болов? Энэ дотор нэг юм гараад ирлээ. Та өөрөө арах хэрэгтэй бага. Юу гарч ирсэн гэж сүржигнээд байна. Энэ чинь юу вэ? Энэ ханыг нураах гэсэн ханын зураг гараад ирэх юм. Энгийн нэг зураг биш байха. Одоо яах вэ? Барилгын ажлаа зогсоох уу? Юу нь зогсоох вэ? Зүгээр л нурааж хөө. Энэ нөгөө ханын зураг олсон үсчний газар уу? Хүмүүсээ сонсоод ирлээ. Хүмүүс яаж ийм хурд мэдчих вэ? Би хинбэ гэвэл алдарт Бамбриж их сургуульд археологч мэрэгчлэр суралцж олон олон түүхийн өвийг нээсэн археологийн домог Индиана Баанс вэ. Байцаа. Энэ амт чин арай. Энэ ханын зураг бол яг 600 жилийн өмнө зурагдсан тухайн үеийн хамгийн шилдэг Леонардо да Винчигийн бүтээл Мона Лиза байна. Леонардо да Винчигээр сүлчийн зоогийг зурсан нөгөө гоц зураач юу? Мона Лизаг бол Леонардо да Винчи нууц газар зурсан гэх түүх домог бий. Тэгж их хайж байхад ийм ядарсан газар зурсан байдаг байжээ. За ойлголоо, одоо холд. Ядарсан талхны сагсыг нураагаад барилга барих хэрэгтэй байна. Энэ ханыг нураах гэж байгаа юм уу? Яасан ч болохгүй ээ. Энэ бол ЮНЕСКО-д бүртгүүлэх ёстой үнэт түүхийн өв. Энэ ханын зургийг эмтээх юм бол таныг дэлхийд даяараа буруу шаах болно. Ноён талхаа. Одоо талхчны хотын барилгын үнэ өсөж байна.
Энийг нураагаад барилга барьчихвал нэг тэрбумтай болно шүү. Нэрээ юу? Мөнгнөөсөө юу ч мэдэхгүй шуналт. Энд чинь мөнгөөр худалдаж авч болохгүй өв гэж байна. Битгий амдриалаас тасарчихсан юм яар. Нэг хоёр биш шүү. Нэг тэрбум. Археологч гээд хамраа сөхөх хэрэггүй шүү. Юу гинэ? Чи надад задуулаад эмгэлт хүр гэдмээр байна уу? Хоёула бай. Яагаад хүний башинд хэрэлдэд бай? Эвэн таарвал 1.5 тэрбум хүрнэ. Юу? 1.5 сая. Энэ хааны хурд нураа. Харин чи гар. Баяр та ноёнтон. Одоо хар хар. Хүү. Хурдхан барилга барина. Тэглэггүй яах вэ? Зөв шийдвэр гаргал. Эндээс яв. Эндээс яв. Шунгийн дотор ноёнтон. Эндээс яв. Эндээс яв. Ноён талхаа. Төв хин өвийг устгах ха зогсоо. Хурдан зогсоо. Юу вэ? Түрүүний нөгөө археологч эрдэмтэн бай. Наад талхач нь жагсгчдаг дагуулад иржээ дээ. Яагаад хүний башингийн гадаа хил ам татлаад байгаа юм? Мөнгөн шанаад байсан байж одоо байж байгаа гэнэ. Мөнгөн шанаад байсан байж байж байгаа гэнэ. Яагаад хүний байшин инг тэг гээд байгаа юм? Сайхан унтая. Энэ ханын зургийг гэмтэх юм бол таныг дэлхийн даяараа буруу шахуулна. Энийг нураагаад барилга барьчихвал нэг тэрбумтай болно шүү. Шунлын тулам ноён талах эндээс яв. Эндээс яв. Тэр муу ханын зургнаас болоод унтж чадахгүй нэ. Ерөөсөөл тэр ханын зургийг арилгачихъя. Зургал байхгүй болчихвол асуудал байхгүй. Энэ чинь юу вэ? Майхан хүртэл барьчихсан. Хүний үсчний газрын гадаа яагаад байна? Оо. Хаалганы хажууд унтдах юм. Дотогшоо яаж орох юм бэ? Хар шөнөөр ингэж зовгоч гэж. Энэ бүгд энэ нэсэл болж байгаа юм. Энийг устгаад хайчихъя л да. Энэ зургал байхгүй бол баян болж чадна. Утахгүй арилчхал юм байна. Хэн ийм шөнөөр залгадаг байна? За байна уу? Ноён талхаа, сая зурагтаар археологч эрдэмтэн гарсан. Суу, одоо завгүй байна. Чухал юм биш бол мар... Энэ үнэхээр чухал мэдээ шүү. Харан дээр байгаа зурагны үнэ бүхэл бүтэн 20 сая доллар гинэ. 20 сая? Ноён талхаа үнэхээр баяжих хөдөлгөөнтэй үе юм аа. Барилга барьсан ч 1.5 сая, тэгсэн ханын зураг 20 сая гин үү? Болохгүй. Би гараараа юу хийчихв вэ? Байцда. Зураг муухай болсон бол дахиад зурчихд болно шүү дээ. Хэн ч анзаарахгүй зурчих. Би чи гоц ухаантай юм аа. Хөрхидөө эднэр жагсаал хийгээд их ядарч байгаа бахта сайн унтаж чадахгүй. Харин тийм ээ. Ноён талхаа! Ухаа ороорой ноён талхаа! Энэ юу вэ? Юу вэ? Хулгай орчихсан юм уу? Энэ чи юу болох нь энэ вэ? Ханын зургийг сүйтгч гэж 20 сая долларыг чойлгохгүй мулгуу амтад зүгээр орхихгүй дээ. Би ингэж гэсэн юм уу? Би бүгдийг нь сүйтгч гэлээ. Барилга бариулахгүй болохоор нь ханын зургийг арилгасан. Тэгсэн 20 сая гэхээр нь буцаагаад зурсан. Миний 20 сая. Ноён талхаа, зүгээр байгаагүй мөнгө гэж бодоорой. Үнэрээ дугаа имчи. Юу н чимээ вэ? Арай зургийг сүйтгч гээгүй үсттэй. Гүй нөгөө. Алдаж бай. Ханын зургийг сүйтгч гэж Мона Лизаг сүйтгч гэж байгаа мó. Хэн ингэ сүйтгч гэдэг байна? Хинэр до Бавинчигийн ханын зургийг ингэж сүйтгч байдаг? Ийм юмыг зургийн дараад нийгмийн сүлжээгээр цацх хэрэгтэй. Булаа болоод нэг үйлдэлтэй талахгүй. Ба болоод үйлдэлтэй. Хурдан явцгаая. Би одоо ингээд дууслаа. Нийгмээс арчигдэн. Юу вэ? Хашгидик хотынхан мэдчихсэн юм шиг байна. Тэд гадаа яг одоо цуглаж байна. Юу? Суу, шоко. Хурдан нуугдах хэрэгтэй. Энэ ханы зург муухай болсон газар мөн үү? Уучлаарай. Сүйдэх гэж сүйдэгсэн юм биш шүү. Оо, ханы зург ийм байна. Имэм, Мона Лизаг үзэх гэж ирлээ. Ямар инээдтэй юм бэ? Зургийг минь дараад өгөхгүй. Миний хийгч гисэн. Юу болоод байна?
Нам талха энийг хар та. Мана Лиза нийгмийн сүлжээг шүүгүүлж байна. Бүх төрлийн эвлүүлэг хийгээд нийгмийн сүлжээнд оруулж байна. Сүйрсэн эмэгтэй хөшөө, манфикс, сүйрлэдэ, чулуун уулын сүйрсэн бүтээл, сүйрсэн цэцэг, сүлийн сүйрсэн цог гэд. Нийгмийн сүлжээнээс хараад нааш ярьж байгаа маа та. Тийм болол тай. Сүйрсэн ханын зургийг харах гэсэн талхнууд ийм их байх гэж. Өө, Шоко, юу хийгээд байгаа юм? Хурдан төлбөр авахд бэлдэж. Үсчний газар юун орох төлбөр авдгийг? Манайх ямар энгийн үсчний газар юм. Бүхэл бүтэн Мана Лиза байдаг шүү дээ. Тавтай мэрилнө үү? Мана Лиза үсчний газар байна. Ханын зураг үзэхэд $10, ийм засалт хэлвэл $50 болно. Харта. Ханын зургийг ийм болгосон ноён талхын чадварч мөн дөө. Хитрүүлж байна шүү. Хөөх, хүнд байдлыг боломж болгож байдаг харгал ноён талх юм да. Харин тийм ээ. Зөв, дараагийн үйлчлүүлэгч оруулахгүй юу хийгээд байна? Мэдлээ. Дараагийн хүн ороорой. Тавтай барилна уу? Манай Лиза үсчний газар байна.